гэсэн бэд. За өнөөдөр оруулж ирж байгаа хуулийн төслийг бол дэмжиж байна. Байгаль орчин аялал жуулчлалын яам айн асуудлыг одоо бие дааж зохион байгуулах агентлаг байгуулъя гэж ийм санал гаргаж орж ирж байгааг бүрэн дүүрэн дэмжиж байна. Ер нь ай бол манай улсын 1,565,000 хавтгай дөрвөлжин километр газар нутгийн 7.9% нь байгаа. Тийм учраас бол айн яамтай байсан ч үе бий. Тэг өнөөдөр бол одоо ингээд агентлаг гаргаад айн асуудлаа бол тус нь авч үзэж анхаарлын төвд оруулъя гэж байгааг бол бүрэн дүүрэн дэмжиж байна. Тэгэхээр айн ашиг төсөөг бол одоо өнөөдөр баг хүүхдч мэдэн дээ. Энэ гол мөрөнгөний усыг чинь ойдтгэн. За цэвэр агаар бидний амьсгалж байгаа хүчил төрөгч. За эдийн засгийн ач холбогдлоор нь аваад үзэх юм бол одоо бидний урд байгаа энэ цаасыг хүртэл дайгаар модоор хийдэг учраас бид нар эдийн засгийн ач холбогдлоос нь бас харах учиртай. Тэгэхээр мэдээч хэрэг бид бол энэ байгаль орчныг хамгаална, зөв зохистой ашиглана, нөхөн сэргээн гэдэг ийм том бодлого явж байгаа. Тэгэхээр манай гишүүд бас мэдээч хэрэг одоо хамгаалах хэрэгтэй. Энэ бол хамгийн чухал гол үүрэг. Тэгвэл зохистой хэрэглээ, зохистой ашиглах тал нь бол бас давхар явж явах хэрэгтэй л да. Би бол энэ олон улсын байгууллагатай хамтарч бас энэ хангай нутаг ойгоор газар дээр нь явсан юм а. Энэ айн цэвэрлэгээ гэдэг их чухал ажил байдаг юм билэ. Манайхын тэрийг бол одоо айн бодоо устгаж гээд нэг талаас нь ингээд шүүмжлээд байгаа. Тэгвэл бас энэ ой цэвэрлэж гэдэг далмар одоо залуу мод унгаагаад байгаа юм бас давхар явж байгаа л да. Тийм учраас энэ агентлагийн нямны гол үүрэг бол зохистой хэрэглээний хяналт гэж нэг маш чухал юм байх юм. Тэгэхээр энэ агентлаг маань яам маань энэ хяналтын дээрээ маш сайн анхаарал тавиараа гэдгийг би та бүхэндээ хэлхийг хүсэж байна. Хэрвээ энэ ойн цэвэрлэгээ явагдахгүй бол энэ унаг гişүр одоо гişүү энэ мөчөр чинь шинээр мургах одоо ургах модонд бол ингээд цаа дотор болдгийн билээ дарчдаг. Ургах боломжгүй болдог, шигүү болдог. Энийг бол одоо бас мэрэгжлийн усуд хилээд байгаа учраас ойгоо цэвэрлэх тэгтээ цэвэрлж яах гэдэг нэрийн дор залуу мод унгах хулгай мод битэх асуудалтай бол хатуу тэмцэх хэвээр хяналтаа одоо маш сайн сайжруулах хэрэгтэй гэдэг зүйлийг хэлмээр байна. За манай улсын бас л одоо энэ байгаль орчны тайлан үнэлгээн дээр нийт газар нутгийн маань 76.9% нь ямар нэгэн хэмжээгээр цөлжилтөнд өрцөн гэдэг ийм тоо байдаг юм билээ. Одоо би Бат Эрдэнэ сайдыг энэ үнэлгээг хийх цаг болсон байх гэж бодож байгаа. 2 жилд нэг удаа хийдэг. Цэрэнбат сайд бол маш сайн тийм үнэлгээний тайлан хийсэн байсан. Тэгээ ковидын улмаас бол энэ хийж чадаагүй. Одоо бол энийг хийх учиртай. Тэр энийг одоо хийхин ач холбогдол гэх юм бол бид нэр байгаль орчинтой экологийн тэнцвэрт байдлыг хадгалахын тулд төрийн бодлого ямар байхыг гэдгийг тодорхойлох тийм одоо судалгааны материал болдог учраас энэ тайлан маш чухал гэдгийг би та бүхэндээ бас хэлхийг хүсэж байна. Энэ уур амьсгалын өөрчлөлтөнд энэ мод тарих асуудал бол маш чухал. Тэмч учраас би ерөнхийдөө шиг тэр мод, тэр бүм мод тарих энэ сайхан санаачлалыг өрнүүлсэн гэж ингэж бодож байгаа. Тэгээ энэ дэлхийн дулаарч нь сүүлийн 100 жилд 1 градусаар нэмэгдсэн байхад манах 225 градусаар нэмэгдсэн. Тэгээ 1 градусаар нэгээс дээш болох юм бол гамшиг гэж дэлхийн нийт үздэг юм билээ. Тэгэхээр Монгол улс бол тэртээ тэнгүү гамшиг руу алхаад орцсон. Тийм учраас энэ нойтой холбоотой асуудал энэ цаг агарын дулаарл, уур амьсгалын өөрчлөлт, сүлжилттэй тэмцэхэд бол энэ модны ач холбогдол бол асар ихээ. Тэгээ цаашдаа бол би энэ бас Хөрлөбаатар сайдыг бас ажил хэрэгч байдлаар асууж яах гэж бодож байгаа. Энэ дэлхийн улс орнуудаас модоо тоолдог юм билээ шүү. Энэ бас тоглоом шоломын асуудал биш. Тэгээ бид нар өнөөдөр ой мод маань хід байгаа юм. За мод маань тэгээ нэг бид нар хідийг одоо нөхөж ургуулах хэрэгтэй. Тэмээ энэ ялангуяа тэр шинэс улиас одоо хар мод юу гэдэг нь энэ моднуудын энэ төрлөч нь өөрө экологийн тэнцвэрт байдаг хадгалгад бас чухал байдаг юм билээ. Би бас байгаль орчны сайдаар тамигдхынхаа өмнө нэлээ юм уншиж судалж ийсэн. Тэгээ би бас модоо тоолдог юм биш хүнээ тоолдог, малаа тоолдог, орон сууцаа тоолдог. Тэгтээ бас модоо тоолдог юм байна. Мод тоолохын ач холбогдол нь цаана бас асар их одоо бас үндсэлтэй юм билээ. Тим одоо асуудлууд байгаа учраас миний хэлэх гэж байгаа зүйл бол та бүхэн маань энэ айн бодлого ингээд тус нь авч явж байгаагаа да бүрэн дүүрэн дэмжиж байна. Энэ дээр хамгийн гол нь айн модыг ашиглах хамгаалах тал дээр хяналт дээр онцгойлон анхаараа. За дээр нь хүний нөөцийн асуудал бий. Бид нар ч одоо ингээд хуулиа өөрчилж чинь агентлаг байгуулч чинь ингээд бүгдийнд өөрчлөхмөр юм яриад байгаа. Тэгвэл энэ бол хүний хүчин зүйлгээр бол явахгүй. Тийм учраас байгаль орчны салбар өөрөө хүний хүчин зүйлийн хомсолтой нэгдүгээрт, хоёрдугаарт бол бас нийгмийн асуудал, салим мөнгний асуудал бас байгаа. Тийм учраас цогцоор нь шийдэж өмнөө тавьсан зорилттой шийдвэрлэх тийм боломж бүрдэх учраас асуудалтай цогцоор хандаарай гэж та бүхэндээ хэлхийг хүсэж байна. Ингээд амжилт хүсье. Бүрэн дүүрэн дэмжиж байна. Баярлалаа. За дэмцээг үлээ. Болжны амын баяр сайхан гэшүүн.
За баярлалаа. За энэ хуулийн төслийг бол бүрэн дэмжиж